Тэгэхээр энэ дээр бид нар хяналт гаргаж болох юм байна. Энэ дээр бид нар нэлээд сайн анхаарал тавьж ажиллах хэрэгтэй байна гэдэг чиглэлээр асуудал боловсруулж ирсэн. Би хэрвээ сангийн сайд болвол өндөр хүүтэй зээлүүдийг арилжааны банкаас арилхаар бага авна зогсооно гэдгийг би бол өөрөө хэлжсэн. Яг энэ зарчмаараа энэ 2018 оны боловсруулахад хандчих. Хамгийн үр ашиггүй зардал бол энэ авсан зээлэндээ төлж байгаа хүн дээр байгаа. Дээр нь засгийн газрын санхүүгийн хөрөнгийг зөв менежмент хийх замаар бид нар дотооддоо арилжааны банкудаас бага зээл авах. Аль болохоор өр үсэхгүй байхаар санхүүжилт хийхээр төлөвлөж байгаа. Энэ онд хоёр төсвийн алдагдал 2.7 их 80 төгрөг байна. 2.7. Энэ төсвийн алдагдлыг 300 орчим тэрбум, 400 гарын тэрбум төгрөгөөр бууруулахаар оруулж ирж байгаа. Өөрө эдийн засгийн байдал хязгаарлагдмал байхад тэг нилээд өртөө үсчихсэн байсан энэ төсвөөс мөн хэмнэх тухай асуудал айгүй хүнд асуудал байгаа. Гэхдээ энэ 2018 онд бид нар төсвийн алдагдлыг 300 орчим тэрбумаар бууруулж байгаа. Энэ бол нилээд чангахан арга хэмжээ авч хагаад оруулж байгаа. За нийгмийн хамгааллын салбарт авагдсан олон асуудлууд бол энэ хуультай, хуулийнхаа дагуу орж байгаа гэдгийг би хэлье. За уг нь 18 онд бид нар эдийн засгийн өсөлтийг 4.2-оос дээш авах тооцох боломж байсан хэдий ч нөгөө эрдэс баялагын өндөр үнийг ашиглахад одоо урагшаагаа экспортод гарах замын асуудал төвөгтэй болчихсон байгаа толботойгоор бид нар эдийн засгийн өсөлтийг 4.2 гэж тооцсон боломжийг одоо гүйцэд ашиглахад бас төвөгтэй байдлууд үүссэн байгаа гэдэг хэлээ. Эрдэнэ хамгаалалтын гишүүнд 1 минут өгье. Тэгэхээр яг миний асуулт асуух гэдэг гол асуулт бол энэ макро эдийн засгийн хорд чинь эдийн засгийн өсөлтүүд чинь ард иргэдтэй одоо хэр зэрэг хүрт темжтэй өсөлтүүд байж чадж байгаа юм бэ гэдэг дээр хийсэн анализ байна үл гэдэг байхгүй. Одоо бид нар оны эцээр 5.3% эдийн засгийн өсөлт өгж байгаа мөртлөө өнөөдөр ажилгүйд л ерөөсө буурахгүй шүү дээ. Өнөөдөр ажилгүйд л чи одоо баг үндсэндээ 17 оны 2 дугаар улирлаар 9.6% болсон. Ядуурлын 21 байж байгаад 29% болсон. Эдийн засгийн өсөлт хийгээд байгаа мөртлөө ядуурлал нь буурдгуу, ажилгүйд нь буурдгуу нэг юм гаж тогтолцоонд бид нар орчиход байгаа юм. Тэгэхээр сүүлийн үеч одоо энэ хүртээмжтэй эдийн засгийн өсөлт гэдэг нэг зүйл ярьж байна. Цаашдаа манай Монгол улсын эдийн засгийн өсөлт бол хүртээмжтэй байх ёстой гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү одоо энэ төсвийн төсөөлөл, энэ тоонуудыг батлахад та бүгд маань одоо хэр зэрэг сууж тооцоо судалгаатай хандсан юм бэ? Ард иргэдийн орлого нэмэгдэх, өрхийн орлого нэмэгдэх чиглэл рүү энэ эдийн засгийн өсөлт чинь яг ямар нөлөө үзүүлэх гэдэг. Тодруулганд хариулах уу? Хөрөл Баатар сайд. За, сангийн сайдын ажлыг авах 5-6 хонжогоо тэгээр бүрэн гүйцэд одоо хариултыг өгөх гээх. Гэхдээ энэ эдийн засгийн өсөлтийг одоо бүгднгийн одоо иргэдтэй хүртээмжтэй болох чиглэлээр мэдээж бол ажиллана. Яг өнөөдрийн нөхцөл байдалд бол өрийн хэмжээ нь дотоодын нийт бүтээгдэхүүнээсээ даваа явчихсан. Нэг хүн доногдох өрийнхөө хэмжээгээр дэлхийд нилээд одоо алт мөнгөн медальтай ингээд явж байгаа тохиолдол төр бол үнэхээр эдийн засгийн өсөлтийг бүгднгийн иргэдтэй өргөхөд бол төвөгтэй байна. Өөрөө эргэж төлөх тухай асуудлууд яг шил дараад хүлээж ийм байж байгаа. Өндөр хүүтэй зээл аваад явж байгаа. Тэгэхээр энэ бүгдийг ээлж дараатаагаар хийгээд юу ч гэсэн энэ өндөр хүүтэй зээл авахаа болиё. Өмнө авчихсан өндөр хүүтэй зээлүүдээ буцааж одоо тохиролцож өөрчлөе, салъя гэдэг ийм ихний ээлжинд явж байгаа. Ер нь эдийн засгийн өсөлтийг богинохон хугацаанд бий болгох нь өөрөө Дамбачир гүшүү. Асуултаа асууя.